Нэг
evening. Good morning, everyone. And we're announcing if you would like to bring your music for your... Please bring your music to the right side of the stage. Please bring your music to the right side of the stage. Thank you. Good morning, everyone. The judges, come here, please. Judges. Judges, come here, please. Korea, Chinese Taipei, Japan, Nepal, China, Hong Kong, come here, please. Kazakhstan, okay. Kazakhstan? Judges card? Judges card. Yeah. Brasil empieza, Brasil baila. Feel the rhythm's gonna make you dance till the morning light. Let us feel the heat of the night. When we're dancing side by side, I can feel the heat all night. Every move and every step, like a maniac. Brasil empieza, Brasil baila. Feel the rhythm's gonna make you dance till the morning light. Let us feel the heat all through the night. Let me be the one tonight.
баах юм байна те. Чи нэг байдаг юм. Хоёроо шангилан гайгүй юм байна зөө. Тэгэд одоо хартал хүлээл барих хэрэгтэй байна шүү. Тэнцэнэ явуулаад байдаг шүү дээ. Тэгээд тэрийг эднэртэй бас ойлголцох болоод эднэр ч өө шаглаа өгөх гэдэг яриад байлаа яана. Тэгээ нөгөө шагнал гайдад хүмүүний нэр мэр бэлэн болоог байгаа шүү дээ. Магадгүй стил үү. Шагнал гайдад хүний нэр шүүгчдийн нэр таны тэрийг сайхан мэдхгүй зүйлээрээ. Which one is the Шүүгчтэй printer? ерөнхийдөө цэцгийн хом хэлцүүлт юм аа. Туршилгаар шүүгчдийн эхэндээ танилцуулт юм уу? Ганцны хүн. Гураад санахгүй наа.
хоёр нэг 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 хоёр нэг
Okay, judges, please. За үзэгчдээ тэгэхээр ТV телевиз та бүхэндээ корпорач очид дудлаас бодиулдаг бизнесээ Аз ТV аврах шалгаруулах 51 дахь удаагийн тэмцээнийг шууд амжилт үзүүлэх гэж байна. За 51 дахь удаагийн одоо ТV аврах шалгаруулах тэмцээн энэхүү Монгол улсад эхэлж байна. За энэ тэмцээнд 24 орны 200 гаруй тамирчид одоо өрсөлдөхөөр Монголд одоо ТV аврагын төлөө өрсөлдөхөөр хүрэлцэн ирсэн байгаа. За ингээ миний дэргэд бол одоо Монголын бодиулдаг бизнесийн нэгдсэн холбооны шүүх Зогт 2 хүрэлцэн ирсэн байна. За Зогт 2-ийн хувьд бол энэ удаагийн одоо ТV аврах шалгаруулах тэмцээнийг ТV телевизээр орон даяар одоо шууд амжилт үзүүлнэ. За энэ жилийн одоо ТV аврах шалгаруулах тэмцээн маш одоо сонирхолтой болж байна. За өнөөдөр бол одоо та бүхэндээ ТV телевиз оройн 6 цаг хүртэл одоо шууд амжилттай өргөнэ. Тэгэхээр өнөөдөр одоо ямар жингийн одоо төрлүүд явагдах вэ? Энэ талаар бас үзэгчтэй эхлээд өгвөл. За юуны өмнө бол одоо телевиз үзэж байгаа үзэгчдээ энэ өдрийн мэнд хүргэе. За өнөөдөр бол ерөнхийдөө бол энэ Азийн аврах шалгаруулах 51 дахь удаагийн тэмцээний маань фитнес ангиллын төрлүүд явагдана. Маргааш болох 20-ны өдөр бол бодибилдинг ангиллын төрлүүд явагдах байна. За өглөө одоо 8 цагаас эхлээ энэ тэмцээнд оролцох фитнес ангиллын төрлүүд орох тамирчид байна. Халаалтаа ээж одоо сая будгаа ээж дуусч байгаа шиг байна. За халаалтын өрөө бол яг энэ төв тайзын хажуу талд байгаа. За ингээ орон орны тамирчид одоо бүсгүүчүүд байна. Тэмцээнд орж байгаа бүсгүүчүүд байна. Одоо халаалтаа хийгээд одоо эхний ангиллууд нь гарах гэж байна. За ингээд Монголын бодиулдаг бизнесийн нэгдсэн холбоо ТV аврах шалгаруулах тэмцээнийг одоо анх удаага Монгол улстай бас зохион байгуулж байна. За өмнө ямар тэмцээнүүд зохион байгуулжлаа энэ талаар. За өмнө нь бол манайх бол бодибилдинг дэлхийн залуучууд Ахмадын дэлхийн аврах шалгаруулах тэмцээн зохион байгуулж байсан. Тэгээ 3 жилийн өмнө зохион байгуулж байсан. За Муайдад бас зүүн өмнөд Азийн тэмцээнийг бас зохион байгуулж байсан 3 жилийн өмнө. Түрүү жил болохоор Төв Аз болон зүүн өмнөд Азийн аврах шалгаруулах тэмцээнийг зохион байгуулсан. Тэгэхээр энэ удаагийн одоо Аз ТV-ийн аврах шалгаруулах 51 дахь удаагийн тэмцээнд оролцохоор бас албаны за олон улсын бодиулдаг бизнесийн ерөнхийлөгч одоо Рафис Сантай хүрэлцэн ирсэн байгаа. За мөн одоо албаны маш олон улсууд ирсэн байна. За шүүгчдийн бүрэлдэхүүн бол бас шууд дандаа олон улсаас ирсэн байгаа. Тэгэхээр одоо энд олон улсын шүүгчдийг төлөөлж ямар улсууд ирсэн. За тэгээд дээрээс нь одоо ерөнхийдөө тэмцээнд Монголын тамирчид маань одоо өөрөө орондуулж байгаа улсаас давуу талууд манайх одоо аль төрөлд одоо медаль авах боломжтой бол гэж бодож байна. Ерөнхийдөө энэ фитнес төрлүүдээрээ ерөнхийдөө яг медаль авах боломжтой гэж үзэж байгаа. Бодибилдингийн бас жижиг бага ангиллууд 55, 60, 65 гэсэн ангиллуудад бас 70-ны хилийн жинд бол нэг медаль авах бас бололцоотой. Том жинд бол арай юу бага тийм үү. Фитнес ангил маань өнөөдөр болж байгаа учраас өнөөдөр бас нэлээ манай тамирчдын хувьд хариуцлагатай ийм л жингүүд явах нь шүү дээ тийм ээ. Тэг нэ эмэгтэй ялангуяа эмэгтэй бикини ангиллууд Men's Fitness, Mr. Fitness ангиллуудад бол ерөнхийдөө их найдлага тавьж байгаа. Өнөөдрийн хувьд бол энэ ангиллууд маань одоо энэ үдээс өмнө болох байгаа тийм ээ. Ер нь өнөөдөр жингөө яваал ерөнхийдөө дуусна да. Үдээс өмнө бол одоо бикини ангиллал Men's залуучуудын бикини ангиллууд яваад үдээс хойш насан туршидтын Ахмадын гэсэн ангиллууд нь яваад басна да.
За одоо ингээд ямар ч байсан ТV аврах шалгаруулах тэмцээн инхүү эхэлж байна. За энэ удаагийн ТV аврах шалгаруулах тэмцээн одоо Монгол оронд 2 өдөр үргэлжлэн явагдан. За корпорат жочид болж байгаа. Тэгэхээр та бүхэн одоо Азийн одоо шилдэг бодибилдингийн намирчид, фитнесийн намирчдыг бас хүрэлцэн ирж үзхийг урьж байна. Мөн ТV телевизээр одоо шууд хүлээн авч үзхийг одоо урьж байна. За ингээд Монголоос бол өөрийн нутагт болж байгаа энэ удаагийн одоо ТV аврагын тэмцээнд 44 тамирчин төрөл бүрд одоо өрсөлдөж байгаа. За манайх бол одоо сая хэдхэн хоногийн өмнө 14 хоногийн өмнө бол Монголын Мистер 2017 зохион байгуулагдаад за эндээсээ бол шигшээ хоогоо бүрдүүлж 1 2 3 дугаар шигшээ гэсэн 3 шигшээ хоогийг одоо бүрдүүлэн оролцож байгаа. За ингээд зөвхөн хоёрдаа бас амжилт хүсье. За энэ удаагийн одоо тэмцээнд хамгийн гол өрсөлдөгч орнууд гэвэл одоо ямар орнууд вэ? За Хятад байна. Хятад бол бүрэн бүрэлдэхүүнээр ирсэн. 50 гаруй. Иран бол бодибилдингийн төрөлд бол хамгийн өвчтэй баг байна. За Солонгосууд байна. Сүүлийн үед бол энэ Непал, Пакистанууд илүү сайн гарч ирж байна. Омооны тамирчид бас нэлээд сайн байна. Ерөнхийдөө тийм нөгөө өчигдрийн техникийн зөвлөгөөн дээр харж байхад бол ер нь тэр эдгээр улсууд л ер нь их хөвчтэй байхаар бол харагдаж байна да. За өчигдөр техникийн зөвлөгөө одоо ямар болов? Жингүүд дээр бол ямар асуудал? За нэг жингийн асуудал дээр бол ерөнхийдөө нэг хайхтар юм гарсангүй. Бас их гайгүй явлаа. Яг хуу зарим нэг гадаад улсын тамирчдын нөгөө нэг онгоцны нислэг хойшлох ийм юунаас болж нэг яхаа сунжирсан юм таа боллоо. Нөгөө хүн жингүүд орох тамирчид байна. Зарим нь өнөөдөр ирж байгаа юм шиг. Тийм. Иран, Пакистаны 2 дугаар баг, Пакистаны багууд болохоор маргааш өнөөдөр ирээд маргааш тэмцээнд орохоор болсон юм байна. Зохион байгуулалтын хувьд бол энд одоо Монголын бодибилдинг бизнесийн нэгдсэн холбооны шүүгчийн бүрэлдэхүүн за мөн тэгээд мөн одоо ажлын хэсэг гээд нэлээд 70-80 тонны бараг 100 тонны бүрэлдэхүүнтэй баг ажиллаж байгаа. Тийм мэдээж бол энэ Азийн аврах шалгаруулах их том тэмцээн. Энэ дээр мэдээж их том бүрэлдэхүүнтэй том багаар ажиллахгүй бол бас ер нь бол Азийн бодибилдингийн бол яг Азийн аврах шалгаруулах тэмцээн гэдгийг бол урд өмнө зохион байгуулж байгаагүй учраас нэлээд том бүрэлдэхүүнтэй ажиллаж байгаа. За тэгэхээр ТV телевиз та бүхэндээ өнгөрсөн сар бол одоо ширээний теннисний Монголын цом тэмцээнийг одоо Монгол бүхэн спортын төв ордноос та бүхэндээ шууд амжилт үзүүлж байсан. За энэ олон улсын тэмцээнд бас 12 орны баг тамирчид ирсэн бол энэ удаад бодибилдинг бизнесийн Аз ТV аврах шалгаруулах 51 дахь удаагийн тэмцээнийг одоо албан ёсны эрхтэйгээр корпорат жочид удлаас одоо 2 өдөр шууд амжилт үзүүлээ. Ингээд та бүхэн одоо ТV телевиз дээр Азийн одоо шилдэг булчинтай залуучууд за мөн тэгээд одоо бодибилдинг бизнесийн одоо бүхий л одоо шилдэгүүдийг одоо ТV телевизээр үзэх одоо ийм боломжийг бүрдүүлж өгч байна. Ингээд та бүхэн ТV телевизтэй хамт байж одоо бодибилдинг бизнесийн Аз ТV аврах шалгаруулах тэмцээнээ хүлээн авч үзнэ.
ТV студиуд та бүхэндээ корпорац очилуулаас 51 дугаар удаагийн АС ТV аврах шалруулах тэмцээнийг шууд амжилан үзүүлж байна. За АС ТV аврах шалруулах тэмцээн өнөөдөр фитнес ангиллууд явагдана. За ингээ өглөө фитнес ангилд орох тамирчид маань одоо бие бодуулаад за ингээд одоо булчингийн нөгөө халаалтаа хийж байна. За одоо ингээд гарах цаг нь болсон. Одоо тэмцээн 19 эхлэх ёстой. За ингээд энэ удаагийн одоо ТV аврах шалруулах тэмцээнд 24 орны 170 гаруй тамирчин үргэлжлүүлсэн байгаа. За маргааш Ираны 2 дугаар баг. За энэ гэх юм бас одоо хүн чинь бол тамирчид өнөөдөр хийж байгаа. За ингээд Монгол улсаас өөрийн оронд орж байгаа ТV аврах шалруулах тэмцээнд Монголын бодит федерацийн нэгдсэн холбоо төрөл бүрд одоо 44 тамирчин 1 2 3 дугаар шигшээ болгоод оролцуулсан байгаа. За өнөөдөр бол Монголын тамирчдын хамгийн одоо медаль авах болцоотой юм фитнес ангиллууд явагдана. Гэхдээ фитнес за эмэгтэй фитнес одоо төрлүүд бол нэлээд хүнд. Ягаад гэвэл одоо нэлээд өндөр ур чадвартай ТV аврах шалруулах тэмцээн болон за мөн одоо дэлхийн аврах шалруулах тэмцээнд нэлээд өндөр амжилтыг үзүүлдэг тамирчид бол орон орноос хүрэлцэн ирсэн. За энэ тхийг болон одоо за энэ шүүгчдийн бүрэлдэхүүн олон улсын шүүгчнэр бүгд байраа эзэлсэн байна. За сая одоо дэлхийн бодибилдинг федерацийн олон улсын бодибилдинг федерацийн ерөнхийлөгч Рафил Санте хүрэлцэн ирснээр тэмцээн эхлэж байна. За ингээ будгаа хийгээд тамирчид бол халаалтаа хийсэн. За одоо ингээд за энэ фитнес ангиллал хэдийгээр манайх одоо медаль авах болцоотой гэж яриад байгаа ч үнэхээр ТV аврах шалруулах тэмцээнд Монголд болж байгаа энэ ТV аврах шалруулах тэмцээнд нэлээд хүчтэй баг бүрэлдэхүүн орон орноос ирсэн. За ингээд одоо бие ялаадсан тайзан дээр гарахад бэлэн болсон байна. За олон улсын бодибилдинг федерацийн холбоо нь одоо 76 жилийн түүхтэй 194 орныг нэгнээндээ нэгтгэсэн энэ том холбоо ингээд энэ одоо АС ТV аврах шалруулах тэмцээнийг Монголд одоо зохион байгуулах эрхийг өгсөн. За 3 жилийн өмнө та бүхэн мэдэж байгаа бол одоо залуучууд ахмадын дэлхийн аврах шалруулах тэмцээнийг Монголын бодибилдинг федерацийн нэгдсэн холбоо амжилттай зохион байгуулсан. За өнгөрсөн жил Зүүн Азийн тэмцээнийг одоо өөрийн хоорондоо амжилттай зохион байгуулад энэ жил одоо ТV аврах шалруулах тэмцээнийг амжилттай зохион байгуулж байна. За тамирчид бол халаалтаа гэж зарим нь бэлэн болсон байна. За ТV телевиз бол өөрийн оронд болж байгаа олон тэмцээн уралдааныг та бүхэндээ олон улсын тэмцээнүүдийг байнга одоо шууд амжилан үзүүлэхийг одоо зорддог. За энэ өдрүүдэд Монголд яа харахгүй одоо 3 том тэмцээн болж байна. За бодибилдинг фитнесийн АС ТV аврах шалруулах тэмцээн. За мөн одоо маргаашнаас эхлэн одоо волейболын Азийн бүсийн тэмцээн буян тухай спортын ордонд болно. За мөн энэ 20-ны өдөр бол одоо Монгол улсад Улаанбаатар марафон 2017 олон улсын гүйлт болно. За энэ марафонд монголчууд одоо ангиллалд одоо 30 хэдэн мянган гүйчид ангиллалд орно. За мэдээж мэрэгжлийн ангиллал 21-41 км-ийн зайд бол одоо гүүхээр 12 орноос бас мэрэгжлийн гүйчид марафончид ирсэн байгаа. Тэгэхээр одоо Монгол энэ амралтын өдрүүд бол Монгол улсад олон улсын тэмцээнээр одоо амьсгалсан ийм өдрүүд болох нэ. За ингээд бид энэ тэмцээний салхийг хаглан эхэлж байгаа одоо бодибилдинг фитнесийн 51 дахь удаагийн АС ТV аврах шалруулах тэмцээнийг бид сонгож одоо корпорацчид бодлоос та бүхэндээ шууд амжилт үзүүлж байна. За өглөө бол одоо фитнес ангиллын тамирчид өглөө 8 цагаас эхэлж бэлтгэлээ базаасан. Одоо ингээд тайзнаа гарахад бэлэн болсон байна. За будгийг бол үнэхээр одоо энэ бусад орны тамирчид бол одоо гайхалтай сайн яаж байна. За ялангуяа одоо энд
орон орны одоо өсгөөчүүд будгаа яаж одоо ялгаралтай байсан байна. За халаалтай яаж хийж байна. Энэ талаар бол одоо бодибилдинг фитнесийн одоо фитнесийн ангиллын одоо фитнесээр хичээлдэг охид өсгөөчүүдэд үзүүлэхээс одоо үзүүлэх гэдэг үднээс бол энэ халаалтын өрөөнөөс бид тамирчдын одоо бие халаалтын одоо тэр төр зураг зам мөн будаг хийж байгаа тэр асуудлуудыг үзүүлж байна. За кремээ бол маш одоо ялгаралтай сайхан тавьсан байна. Dear athletes, if you need to use the restroom, it would be on the left. За яг энэ ангиллуудаар манай тамирчид бол гол одоо өрсөлдөөнийг өрнүүлнэ. Өнөөдөр бол одоо Монголын тамирчдын ТV аваргаас авах медаль бол яхахгүй энэ фитнес ангиллууд байгаа. За яг одоо мэрэгжлийн одоо нөгөө бодибилдингийн жин тусварын одоо бол үнэхээр одоо манайх бол арай ТV аврах шалралт тэмцээнд өрсөлдөхөд хүнд ялангуяа хүн жингүүдэд тийм учраас одоо эрэгтэйчүүдийн баг жингүүд за тэгээд дээрээс нь энэ одоо фитнес ангиллуудаар бол одоо өөрийн оронд болж байгаа энэ тэмцээнээс медаль авах болцоотой. Тайзны шүүгч тамирчдыг дараалалаар нь бэлэн болголоо. Одоо ингээд тайзнаа гарч энэ удаагийн Аз ТV аврах шалралт тэмцээн эхэлнэ. Энэ шүүгчдийн бүрэлдэхүүн дотор бол олон улсын шүүгчийн зэрэгэлдэлтэй манай Ирмүү оргил клубын захирал оргилмоо бол шүүгчдийн бүрэлдэхүүнд яг орж одоо шүүгчэнд орж байгаа. Энэ үеэр Монголын бодибилдинг фитнесийн нэгдсэн холбоо бол одоо 15-аас 15 одоо шүүгчийг олон улсын шүүгчийн одоо шалгалтыг өгүүлсэн. За одоо шүүгчдийн бүрэлдэхүүнээ нэлээд одоо төлөх за мөн одоо ТV авраг болон одоо бусад тэмцээнүүдэд одоо шүүгчдийг олноор оролцуулах зорилгоор бол одоо шүүгчдийн 15 шүүгчийн бол олон улсын шүүгчийн одоо шалгалтыг өгүүлсэн байгаа. За тэгээд эндээс бол одоо дахин шүүгчид одоо төрөх за Монголын бодибилдинг нэгдсэн холбоо. Одоогор бол Монголын бодибилдинг федерацийн холбооны гүйцэтгэх захирал очир за мөн Ирмүү оргил клубын захирал оргилмаа гэсэн хоёр одоо олон улсын шүүгч бол энэ тэмцээн дээр ажиллаж байгаа. За тэмцээн одоо 2 минутын дараа эхэлнэ. Шүүгчид бүгд одоо ажилласан байна. Тамирчид та бүхний хурцсан ирж номер авахыг урьж байна. Тайсны зүүн талаас ирж тайсны баруун талаас ирж номер авна уу? Ихэнх тамирчид та бүхнийг ирж номер авахыг хүсье. Тайсны баруун талаас ирж номер авна уу? The competitors, women's bikini fitness up to 163. Please get ready. Please get ready. За Монголын бодибилдинг федерацийн нэгдсэн холбоотой ТV студиуд спортын алба бол бас байнга хамтран ажиллаж одоо 3 жилийн өмнө Competitor number 8 залуучууд is from Singapore. ахмадын дэлхийн аваргын шуурна хөвжүүлэн үзүүлж байсан. Тэгвэл энэ одоо 51 дахь удаагийн одоо Аз ТV аварга шалралт тэмцээнийг шууд амжилт үзүүлж байна. За ингээд фитнес ангилд орох тамирчид тайзны ард одоо бэлэн болсон байна. За дасгалжуулагч нар тамирчтай одоо гаргасан.
Push me, and then just touch me, till I can get my satisfaction. Push me, and then just touch me, till I can get my satisfaction. Satisfaction. Push me, and then just touch me, till I can get my satisfaction. Push me, and then just touch me, till I can get my satisfaction. Judges are ready. May I have competitors on the stage? Women bikini fitness up to 163. And then just touch me, till I can get my satisfaction. Adrian. So you are going to collect the papers? Yes. Okay. Yeah. All right. You have to be in touch with me. Yes, sure, yeah. I will let you know when you have to ask them for the top 5. Okay. So when you let you know when to ask them. Okay. So you said this? Well, I know. I'm fine. Okay. And then just touch me, till I can get my satisfaction. Careful making wishes in a dark, dark, can't be so women hit that. They are not ready still? Careful making wishes in a dark, dark, can't be so women hit that. And besides, in the meantime, I'm just gonna need a spark to ignite. My songs know what you did in the dark. So light 'em up, light 'em up, light 'em up. 3 steps back, please. 3 steps back. Японы тамирч Акико Акимото 14 дугаартай Оюун Зул 15 дугаартай Солонгосын тамиртан Жохён Ан 16 дугаартай Японы тамирч Марика Мофено 17 дугаартай Хятадын Chinese Taiwan-ы тамирчин Янг Хосван 18 дугаартай
Монголын тамирчин Амар Цэнгэл. 19 дугаартай Chinese Tafa. Дуудын Кёши. 20 дугаартай Насан буян Монголын тамирчин байна. 21 дугаартай Казахстаны Аляна Янина. 22 дугаартай Монголын тамирчин Оюун гэрэл гэсэн тамирчид гарч ирсэн байна. За тамирчид болоод биеийн харьцаа буюу хагас зүүн талаас гэсэн бооз ирж байна. За поозараас за эдгээр тамирчид нь улстай болон Азийн аврах шалгаруулах тэмцээнээс эрхээ авсан нэг 2 дугаар багаар гарсан тийм тамирчид дандаа энэ хөө Азийн аврах шалгаруулах тэмцээнд оролцож байгаа. Оноос онцлогтой. За энэ Монголын тамирчин Оюун гэрэл байна. Энэ жилийн 2017 оны улсын аврах шалгаруулах тэмцээнд Пекиний англил хасах 63-т 63 см англилд төрүүлсэн мөн адил өнөмлөхөө аваргаар шалгарсан байгаа. За 15 дугаартай Солонгосын тамирчин Ан Жинхан болохоор Азийн аврах шалгаруулах 2016 Азийн аврах шалгаруулах тэмцээний Пекиний англилд 2 дугаараар эзэлж ирсэн. Амаа ажил Азийн аврагын Пекиний 63 төвөөр байдал 2 дугаараар эзэлж ирсэн тамирчин байна. Okay, change your position. Back to 3 steps, back to 3 steps. 1 night. Back to 3. Okay, quarter to your right. Ladies face front. Number 21. 21. Take your place. Okay, face to front. Back to sticks. Step back, everybody. Step back.
Step back. Ladies, 3 steps back, please. Ladies, please, 3 steps back. 3 steps back. Санаас олоод ирсэн юм. Number 8, number 9, number 10, number 11. Please. Number 8, number 10. За тамирчид байраа солиод эсрэг талдаа гарч зогсоод үндсэн 3 талынхаа позыг үзүүлж байна. За Okay, go to your right. Turn to real. за энэнд оролцож байгаа хиттийн тамирчин Дэвжээ энэ өнгөрсөн 2016 оны Азийн аварга шалралт тэмцээний хасах 63 гэсэн бикини ангиллынхаа Азийн аварга болж исэн юм тамирчин байна. Face to front. Relax. You have to control the numbers of this thing. Take a look. This is not the numerical order at all. 8, 9, 10, 11. За энэ удаагийн Азийн аварга шалралт тэмцээнд Монгол зохион байгуулж байгаа болохоор учраас Монголын тамирчид бол даваа эрэхтэй байгаа. Нэг жинд бол нэг 2-оос 3 тамирчин 3 багаар 1 2 3 дугаар шгшаа баг гэж гаргасан. А эндээс ихний нэг жинд тодорхой хэмжээгээр даваа эрэхээ эдлээд нэг жинд бол ерөнхийдөө 3 тамирчин оролцож байгаа. Гараа онцлогтой. Turn to right. За бикини англи нь ерөнхийдөө биеийн зөв харьцааг 3 талаас 4 талаас нь харьцуулан хардаг. За эндээс тухайн тамирчны хэр бэлтгэлж ирсэн байна. Биеийн харьцаа Thank өндөр you. Go back into your line, please. бүхэл үзүүлэлтийг харж иж дүгндэг юм Number 20, төрөл байгаа. number 16, number 14, number 15. No, no. 20, 12, 13. 4, За 16. дараагийн 5 тамирчин байна. 4 тамирчин байна. За энд 15 дугаар Go turn to your right. Солонгосын тамирчин Анжунхан 16 12 дугаартай Японы тамирчин Акика Акимото 13 дугаартай Казахстаны тамирчин Екатерина Жанишева Turn to right. 14 дугаартай Монголын тамирчин Face to Japan. Хөрөлхийн оюун зүйл гэсэн тамирч 4 тамирчин гарч ирсэн байна. Thank you. Go back into your line, please. Number 16, 17, 19, 21, 22. Okay. Quarter to your right.
За 16 дугаартай тамирчин, Японы тамирчин Марко Мофоно. 17 дугаартай Хятадын тамирчин Янг Хойсон. 18 дугаар 19 дугаартай Chinese Taiwan тамирчин Тоте Йоши. 21 дугаартай Казахстаны тамирчин Алиана Янина. 22 дугаартай Монголын тамирчин олон улсын хэмжээний мастер Оюн гэрэл гэсэн тамирчид гарч ирсэн байна. Пекиний англи нь ер нь сүүлийн үед бол хөт хүүхнүүдийг их сонирхож байгаа ийм төрөл болж хувирж байгаа. Number 9, please step forward. Number 9. Number 11. Number 17. Number 21. Ladies, please step back on line. Step back. No, Colin. Watch on side back. Bring them on the side back. Энэ удаагийн Азийн авах шалгаруулах тэмцээнд 24 орны 240 гаруй тамирчин, үүнээс Монголын 44 тамирчин оролцож байгаа. За өнөөдөр бол дандаа фитнес ангиллын төрлүүд явагдана. Маргааш үе 20-ны өдөр бодибилдингийн ангиллууд явагдана. Залуучууд мастер калдас бодибилдингийн ангиллууд маргааш явагдах байгаа.
4 turn to your right. Turn to a reel. Turn to a right. Face to front. Thank you. Go back to your 9, please. 1-9, please. 1-9, please. No. 1-9. Okay, thank you, ladies. Please go back to your stage. За ингээд бикини англи урьдчилсан харьцуулалт дууслаа. За одоо эндээс шилдэг 6 дөрөлцөх тамирчдыг ялгаж явах бах. За энэ дараа нь нэмэх 63 см-ийн бикини английн тамирчид тайзан дээр гарна. За бикини 63-аас дээш гисэн ангиллын тамирчид тайзан дээр гарч ирж байна.
63 см стэйшн бикинийг ангиллал нийтдээ 14 тамирч оролцож байна. За хувийн дугаар 25 Монголын тамирчин Ариун Заяа, хувийн дугаар 26 Монголын тамирчин Ханцүрэн, хувийн дугаар 27 хувийн дугаар 27 Хятадын тамирчин Хүү Хуаян, 28 дугаартай тамирчин Хятадын Чан Яйцэн, 29 дугаартай Монголын тамирч өдөр чөлөөний Оюун Туяа, хувийн дугаар 30 Батцуурын Цэрэн Эдмэд, 31 Солонгосын тамирчин Миран Ли, Японы тамирчин Мэри Окишима, 33 дугаартай Хонконгийн тамирчин Чангла Хуан, 34 дугаартай Хятадын тамирчин Жан Лужа, 35 дугаартай Гонконгийн тамирчин Ши Мантам, 36 дугаартай Казахстаны тамирчин Екатерина Шалмова, 37 дугаартай Хятадын тамирчин Вэ Дани, 38 дугаартай Японы тамирчин Нарико Мураяма гэсэн 14 тамирчин энэ 63 см стэйш төрөлд оролцож байна. За Монголын тамирчин Оюун Туяа улсын аврах шалгаруулах тэмцээний нэмэх 63 гэсэн бикини ангиллалд аварга алтан медалийг хүртсэн. За энэ ангиллалд оролцож байгаа Ариун Заяа, Ханцүрэн мань улсын аврах шалгаруулах тэмцээний 4-5 дугаар байранд эзэгсэн тамирчид байна. За бикини ангиллалд оролцож байгаа эдгээр тамирчдаас Хятадын тамирчин 28, 27, 26, 25, 28, Yang 28, 27, 26, 25. 2016 оны Азийн аврах шалгаруулах тэмцээний үнэмлэхөө оруулж исэн ийм тамирчин байна. Thank you. Go back to your line, please. 29, 30, 31, 32. За бикини ангиллалд үндсэн зогсолтууд их гол нөлөөтэй байж байгаа. Хүний биеийн харьцааг яаж зөв харуулах вэ гэдэг нь зогсолтоос их шалтгаалдаг. За энэ дээр биеийн хэр яргаа байгаа булчингийн ялгарлыг их бас хардаг. За ерөнхийдөө энд поз өрж байгаа хүмүүсээс бол Казахстан, Япон, Солонгос, Хятад
гэсэн эдгээр улсын тамирчид бол ерөнхийдөө энэ поо зарих тал дээр бас маш их сайн барьж байна. Нэг поз аваад бүгдээрээ байнгын ёслогоо хийдэг. Энэ бол ерөнхийдөө уламжлалаа тогтцсон юм байж байгаа. Сүүлийн 3 тамирчин Хятад, Казахстан, Японы тамирчид байна. Okay, back to your line, please. За эдгээр тамирчид нь улс болон Азийн аврах шалгаруулах тэмцээнээс шагналт байранд орсон, шалгарсан эдгээр тамирчид бол ерөнхийдөө Азийн аврах улсаа төлөөлөн оролцох эрхээ авсан байдаг. Энэ жилийн Азийн аврах шалгаруулах тэмцээнд Хятад болон Солонгос, Японы тамирчид бол их өргөн бүрэлдэхүүнтэй оролцож байгаа. Нийлээ өргөн бүрэлдэхүүнтэй оролцож байгаа. За хувийн дугаар 28 Хятадын тамирчин 36 Казахстаны тамирчин 38 Японы тамирчин Наруко Мураяма 32 дугаар та Японы тамирчин Мари Фукушима нар яг урагшаа харьцуулсан бодон дуудаж байгаж ирж байна. За харьцуулсан позыг бол дөрвөн талаас үзүүлдэг тийм ээ. Талаас үзүүлж байгаа. За 28, 36, 32, 38 гэсэн тамирчдыг шүүгчид одоо харьцуулсан позыг дуудсан байна. За ингээд харьцуулсан позоо үзүүлээд өөрсдийн нэр орлоо. За энэ хоёр тамирчныг бас харьцуулсан позонд We don't see all the competitors. Bring them a little bit on the scene. За өрсөлдөө маш за энэ нийт 14 тамирч өрсөлдөж байгаа юм байна. 14 орны төлөөлөл хэмжээнд за Монголоос 4 тамирч оролцож байгаа. За мөн Хятадаас 2, за Солонгосоос 2, 1, Японоос 1, Казахстанаас 1, за Хятадаас 4 орсон юм байна. Хонконгоос 2 орсон байна. За биеийн ялгарал, за булчингийн ялгарал, за биеийн бүх поз харьцуултын хувьд бол манай Монголын тамирчид бол дутгааргүй байгааг та бүхэн харж байгаа. За эндээс одоо манай үзэгчид бол Монголын тамирчидтай олон үйл бас хэцүү юм байна тийм ээ. Яг л ер нь нүүрний төв төрөх
төрөлтэй ялгалтгааргүй харагджээ. Тэгэхээр одоо фитнесийн төрлүүд бол Монголд ялангуяа манай энэ охид бүсгүүчүүдийн дунд бол үнэхээр хүчтэй хөгжиж байгаа ийм төрлүүдийн нэг. За энэ 5 дамжныг харьцуултанд дуудсан. За энэ 34, 37, 38. За 38 дамжин төрөө одоо бас харьцуултанд орсон байсан. Дуудаж чирж байсан. За энэ 27 номер. Гаттын намарчин байна. За чээж бол их гоё хөгжсөн байна тийм ээ. Энэ биеийн харьц чээж хэвлээ ерөнхийдөө жигд бүгд адилхан жигд хөгжиж гоё хөгжсөн гаттын намарчин бол за гаттын 4 намарч өрсөлдөж байгаа маань. За дараагийн намарчид харьцуултанд гарч ирлээ. За 6 тамирчны шүүгчид дууджаа 25, 26, 23, 29. Монголын 4 тамирчин дөрүүлээ зогсож байгаа юм байна. За оюун туяа, Ариун заяа, Ханц сүрэн, Цэрэн надмид. 4 тамирчин дөрүүлээ зогсож байна. За 25 дугаартай Ханц сүрэнгийн Ариун заяа. 26 дугаартай Цэрэнхүүгийн Ханц сүрэн. 29 дугаартай Хөтөр чулууны оюун туяа. За мөн 30 дугаартай Цэрэн надмид. За Монголын 4 тамирчин дотор орсон харьцуултаа үзүүлээд харлаа. За тайзны шүүгч бол ерөөсөө олон тамирчид өрсөлдөж байгаа учраас тайзны шүүгч бол одоо мус завгүй ажиллаж байна. За ерөнхийдөө тайзны шүүгчээр ажиллана гэдэг бас маш хүндрэлтэй ажил байдаг. За эндээс манай оюун туяагийн хувьд бол бас 29 дугаартай оролцож байгаа. Оюун туяа бол бас гол бас хүчтэй өрсөлдөгчдийн нэг сая Монголын мистер тэмцээндээ төрүүлсэн. Цэрэн надмид нь 2 дугаар байранд орсон. За 29 дугаартай яг энэ гол зогсож байгаа. За булчин дээр хөлийн одоо талбай булчин дээр гоён дээрээ бол шивэстэй байгаа юм яг гол зогсож байгаа. Зингэр өмсөлтөнд бол 29 дугаартай Монголын тамирчин Монголын мистер сая төрүүлсэн. За өнөөдрийн Азийн аврал шалралт тэмцээнд медаль байранд бас өрсөлдөх боломжтой. За би хөгжил за энэ ялгарлын хувьд бол бусад орны тамирчдаас бол нэг тутгааргүй байгаа. За ингээд Латины нэмэх 63 ангилдын тамирчид одоо эдний өндөрлөд тайзны. За тэгээд эндээс бол одоо шалгарсан 6 тамирчин медалийн төлөө өрсөлдөнө. Өндөр өрсөлдөх тамирчин ерөнхийдөө Хятад, Япон, Гонконгийн тамирчин, Казахстаны тамирчингууд бол ер нь ихний 6-д бол маш өндөр өрсөлдөхөөр байна. За Монголоос бол манай сая хэлсэн бас маш хүчтэй өрсөлдөгчээр Монголоос бол одоо зогсож ирж байна. За энэ тайзны арталт одоо Монголын мистер дорж 2 удаагийн сая оюун гэрлэлийг одоо бэлдээд одоо дараагийнх нь төрөлдөд гаргахад бэлдээд зогсож байна. За сая хоёулаа Монголын мистер тэмцээнд 14 хоногийн дөрөнд дорж одоо 2 дахь дөрүүлж хошоо аврагуулсан. За авгаан бол бас эхнэр нь бол оюун гэрэл бол энэ ангилалд үнэмшгүй аврагал тодорсон. Үнэмшгүй аврагал тодорсон ингээ бикини ангил гарч байна. За шүүгч за бикини ангиллын залуучуудын ангиллын тамирчид гарч ирсэн.
залуучуудын ангил нь болохоор ерөөдөө өндөр, биеийн өндөр харгалздаг уу? 33 нас хүртэлх ийм насны тамирчид залуучуудынхаа ангилалд оролцдогоор онцлогтой байж байгаа. За энэ оролцож байгаа 5 тамирчин байна. Finals for junior women's bikini fitness. We are calling out number 1, Liaoma Yimei from China. За залуучуудын ангилын бикини фитнес төрлөө одоо эхлэх гэж байна. За энэ ангилал чигтийн тамирчин Yoyame 1995 онд төрсөн. Биеийн өндөр 171 см. За бас өндөр тамирчин байна. За энэ ангилалд бол 5 тамирчин. За 3 цагийнхаа зогсолтыг хийх гэж явснаа шүүгчдийн тохиогоор хойшоогоо зогсож байна. За дараагийн тамирчин Тайваны тамирчин Лян Хосван гэдэг тамирчин байна. 1995 онд төрсэн. Биеийн өндөр нь 160.7 см өндөртэй тамирчин байна. За тамирчин тайзан дээр гарч ирээд өөрийнхөө биеийн харьцаагаа дөрвөн талаасаа харуулад арагшаага бусад тамирчтайгаа нэг нэгнээ зогссны дараа үндсэн шүүгчний тохиогоор урагшаа гарч ирж үндсэн тооцоололоо байдаг. Number 3, Tu Menli from China. за дараагийнх нь Монголын тамирчин гарч ирж байна. За Тумэнли тамирчин 97 онд төрсэн 160.4 см өндөртэй энэ тамирчин байна. За энэ ангилалд Гятийн 2 тамирчин орж байгаа юм байна. Залуучуудын ангилал. Number 4. Number 4, Michikma Ahtanhueg from Mongolia. За Монголын тамирчин энэ ангилалд орж байгаа Алтуугийн Мичтмаа гарч ирж байна. За харьц 1997 оны 156.7 см өндөр. За өрсөлдөгчнөөс бол арай бас намтай юм байна. Гэхдээ бас хүчтэй өрсөлдөөнийг үзүүлэх баха. Чид маань улсын аврах шалгаруулалт тэмцээнд хасах 63 см өндөр. За энэ Сингапурын тамирчин Ту Вэнг гарч ирсэн байна. За 1995 онд төрсэн 160 см өндөртэй энэ тамирчин Сингапурын сүлжээж гарч ирж байгаа юм байна. За эдгээр тамирчдаас энэ саяны энэ Туян Фонгон Сингапурын тамирчин бол хасах бас 63 см өндөртэй бас бикини ангилалд оролцож байгаа. А энэ насаараа болохоор дахиад доошоо жуниор ангилал руу бас орж ирж байна. За 5 тамирчин өрсөлдөн. За эндээс Гятийн 2, Тайваны 1, Монголын 1, за Сингапураас 1 тамирчин орж байгаа юм байна. За Аз-ТV аврах шалгаруулах 51 дугаар удаагийн тэмцээн өнөөдөр одоо бүтэн үргэлжилж энэ бикини төрлүүд залуучуудын ангилал ингээд өндөрдөн за маргааш тэмцээний 2 дахь өдөр бол гол жингүүдийн хөрсөлтөө орно. Сонирхолтой цэвэр бодибилдингийн төрлүүд нь цэвэр бодибилдингийн төрлүүд нь явагдах байгаа. Сүүлийн үед бол энэ охид залуучууд бол ерөнхийдөө энэ фитнес чиглэлийг бодибилдингийнхаа төрлөөсөө илүү фитнес чиглэл рүүгээ маш их өөртөө хөгжүүлээ, төлөвлөгөө тэмцээн оролдоонд оролцох
ийм сонирхолтой байж байгаа. Сонирхолтой болоод байгаа. Энийхээ үр дүнгээр ч юм уу оролцож байгаа тамирчдын тоо, улсын аврал шалгаруулах тэмцээнчдэр, хотын аврал шалгаруулах тэмцээнчдэр маш их өрсөлдөөнтэй, маш олон тамирчин оролцдог болчиход байгаа. За 5 тамирчин үндсэн поозуудаа үзүүлэх шүүгчдийн өмнө дөрвөн талаас поозуудаа үзүүлнэ. За энэ жингийн дараа бикини хасах 63-ийн финалийн шалгаруулалт явагдана. За энэ дээр одоо ямар 6 тамирчин шалгарч явахыг ерхийг бол одоо шүүгч нарын дээр одоо шүүлтс мэдэх багтаа. Number 9, Дэвжээ from China. Music, please. Music. Number 11, from Japan. Number 12, Akiko Akimoto from Japan. За энэ бикини фитнес төрлийн өглөө явц одоо төрлүүд явж байна. За Японы тамирчин гарч ирсэн 12 дугаартай. За 11 дугаартай Японы 2 тамирчин. За энэ төрлүүд 15 тамирчин оролцсон байгаа. За Казахстаны тамирчин гарч ирж байна. 13 дугаартай.
За Монголын дамирчин оюун гэрэл гарч ирж байна. Оюун зул. За Монголын дамирчин баяр сайхны оюун гэрэл 1992 онд төрсөн 163 см өндөртэй. За ингээд 6 дамирчин Okay, ladies, attention please. шалгарсан байна. За эдгээр 6 тамирчид бас Монголын тамирчин бас шалгартсан байгаад бас сайхан байна. За Монголоос энд 4 тамирчин орсон. За ингээд оюун гэрэл баяр сайхны оюун гэрэл одоо шалгаж байгаа юм байна. 22 дугаартай оролцож байгаа. За ингээд Японы 2 тамирчин шалгагдсан байна. За Японы за Минару Кураши гэж 11 дугаартай тамирчин. За Акико Акимото гэж тамирчин энэ гол зогсож байгаа 11 12 дугаартай тамирчин. За Казахстаны тамирчин үнэхээр за харьцуулсан 4 талын поз харж байна. За энэ 6-аас 15 тамирчнаас ямар ч үсэн 2 дугаар шатнд шалгараад 6 тамирчны донд Монголын 4 тамирчин оролцсон анханасаа ингээд 1 тамирчин үлдэж байна. Оюун гэрэл үлдлээ. За одоо медалийн төлөө хүчтэй өрсөлдөөнийг үзүүлнэ. За энд за энэ Казахстаны тамирчин Ванина гэж энэ тамирчин 21 дугаартай. Энэ тамирчин бас 6 шалгасан юм байна. За ингээд 11 12 нь бол Минара Кураши, Акико Акимото Акико гэж Японы 2 тамирчин үлдсэн. За мөн Гаттийн тамирчин Нанши гэж тамирчин 9 дугаартай тамирчин шалгараа үлдсэн байна. За Казахстаны тамирчин Ванина, за Монголын тамирчин оюун гэрэл гэсэн 6 тамирчин энэ фитнес ангил бикини фитнес ангилд шалгараа үлджээ. За эндээс бол медаль тамирчин шалгарна. За ингээд тамирчид арын позыг. За эдгээр тамирчдаас бол энэ хятадын тамирчин Зянлан Шин болохоор 2016 оны Азийн аврах шалгаруулах тэмцээний 2 дугаар байранд шалгарч ирсэн энэ тамирчин. Мөнгө медаль үлдчихсэн юм байна. Мөнгө медаль үлдэж ирсэн. Тэгэхээр энэ одоо бол бас медаль ахиулах. За бас хадгалах, бас бүр цаашаа ахиулах. Тий, шатан дээр үлдэж байгаа юм байна. За оюун гэрлийн хувьд бол нэг дутах юм алга байна. За түүний хувьд бол за ингээд тамирчид 2 дугаар шатны бүх хүжүүлүүрөө үзүүлээд орлоо. За дараагийн гарах үзүүлбэр нь болохоор нэмэх 63 см-ийн финал байгаа. За энд одоо ямар 6 тамирчин гарч ирэх нь бас их сонирхолтой байна. Энэ төрөлд бол 14 тамирчин оролцсон. За энэ 14 тамирчнаас бол айл улсын ямар тамирчид гарч ирэхийг бол бас тааж мэдчих арга байхгүй байна. За нэмэх 63-д бол 14 тамирчин өрсөлдсөн. За эндээс та өрсөлдсөн тамирчдыг танилцуул. Монголоос 4 тамирчин, за Гятаас 4 тамирчин, за ингээд Гонконгоос 2 тамирчин, Сингапурын Солонгосоос 1 тамирчин, Казахстанаас 1 тамирчин, Хонконгоос 2 тамирчин ингэж өрсөлдсөн. За Казахстанаас 1 тамирчин. За эхний 27 дугаартай 14 тамирчдаас Гяттын тамирчин Хов Вэн гэж энэ 27 дугаартай тамирчин 2 дугаар шатны шигшээ шатнд шалгарсан юм байна. За үнэхээр одоо би ялгар бүх юмараа үзүүлэлтээр за тэр поз урж байгаа техник бүх юмараа бол одоо шалгарсан юм тамирчин байсан. 14 тамирчин дотор түрүү одоо бас манай зогтоо хэлж байсан. Мэдээ хүчтэй өрсөлдөгч гэж хэлж байсан. Яг харахгүй одоо хүчтэй өрсөлдөөнийг үзүүлээд ингээд шигшээ шалгарлаа.
За одоо медалийн төлөө өрсөлдөхөөр 2 дугаар үедээ гарч ирсэн боозоо үзүүлж байна. За гэтэл 4 тамирчнаас ихнийх нь одоо шигшээд энэ 163 бикини биц төрөлд одоо ингээд шалгараад байна. За дахиад гэтэл тамирчин шалгарсан байна. Энэ Таньё Шин 28 дугаартай за 27 28 дугаарыг хоёул авсан. Тай Чен гэж тамирчин. Өөртөө ихтэй сайхан боодгоо гоё зөв барьцдаг ийм тамирчин байна. За энэ гэртийн тамирчид бол түрүү одоо нөгөө эхний үе дээр 14 тамирчин гарч ирэхэд бас л ялгарч ирсэн ингээд яах аргагүй шүүгчд бол гэртийн 2 тамирчин 4 тамирчинс 2 тамирчныг шигшээд шалгараад гараад ирлээ. За Японы тамирчин гараад иржээ. 32 дугаартай. Мэри Бушима гэж тамирчин Японы тамирчин 1988 төрсөн 164.9 см өндөртэй. За энэ тамирчин шигшээ 6 шалгарлаа. 2 дугаар үед шалгарч байна. Медалийн төлөө өрсөлдөхөөр үзүүлбэрээ үзүүлж байна. Мэри Бушишима гэж тамирчин байна. Энэ 1988 он төрсөн. За Казахстаны тамирчин энэ 14 тамирчин одоо Казахстанаас орж ирсэн тамирчин 165 см өндөртэй. Энэ тамирчин медалийн төлөө өрсөлдөхөөр 2 дугаар үед шалгарчээ. 36 дугаарыг авсан байсан. За дараагийн тамирчин Урман Адлаас дахиад хиттийн тамирчин байна. За гэтэл тамирчин Данны гэж Вэй Данны гэж тамирчин байна. 1992 онд төрсөн 164 см. За ингээд гэтэл 4 тамирчин энэ жинд одоо өрсөлдсөн ингээд 3 нь одоо шигшээ шалгарч байна. За үнэхээр одоо гятад бол яах аргагүй одоо спортын одоо төрөл үрд бол үнэхээр хүчтэй өрсөлдөгчлөө. Тэр үднээсээ бол 4 тамирчнаас 3 нь одоо ингээ инхүү одоо. За ингээд энэ оролцсон Японы тамирчин. Японоос чинь 2 тамирчин оролцсон байгаа. Хоёулаа шигшээ шалгарсан байна. За гятын 3 Казахстаны 1 медалийн төлөө. За харамсалтай нь одоо манай Монголын тамирчин Ханцрынгийн Ариун Заяа, за мөн Цэрэнгүүгийн Ханцрын, за мөн Батсүхийн Цэрэн Надмад өдөр чулууны оюун гэсэн 4 тамирчин оролцоод эхний үедээ үзүүлээд ингээд шигшээ 2 дугаар үед одоо медалийн төлөө өрсөлдөх боломжгүй болжээ. За ингээд Японы тамирчин Арика Морияма гарч ирснээр ингээд шигшээ 6 тамирчин гад бүрдсэн байна. За 6 тамирчин маань одоо үндсэн позоо байна. За эндээс бол одоо нөгөө 51 дахь удаагийн Аз ТV аврах шалгаруулах тэмцээний бикини фитнес төрөлд одоо фитнес бикини 163-аас дээш өндөртэй тамирчдаас эхний одоо алт мөнгө хүрэл медалийн тамирчин шалгарна гэж ойлгож байна. За энэ жинд 14 тамирчин өрсөлдсөн. За ингээд 6 тамирчин шалгарлаа. За эдгээр тамирчдаас ерөнхийдөө Хятад, Япон, Казахстан гэсэн энэ 3 улс давмгаалаа оролцож гарч ирснээс медалийн төлөө ерөнхийдөө Хятад, Япончууд маш өндөр өрсөлдөх боломжтой харагдаж байна.
За бикини ангиллын төрөл маань ерөнхийдөө их нэлээд хожуу энэ тэмцээнд орж эхэлсэн мөрч ерөнхийдөө маш эрчимтэй хөгжиж яваа тийм төрөл байгаа. Охид бүсгүйчүүд бол маш ихээр сонирхож байгаа нэг спортын төрлийг. За тамирчдын харьцуулсан поз хийхэд баярлалаар нь одоо дахиад баярлалын солиод зогсоож байна. Ер нь фитнес ангиллын тэмцээнийг явуулахад заавал шүүгч нартай харуулахын тулд баярлалыг бол дандаа сольж идэг. За баярлалаа солиод дахиад дөрвөн талаасаа поз үзүүлж байна. За тэгээд эдгээр 6 тамирчнаас одоо хинэн аваргын алтан медалийг зүүхийг бол одоо тэгэл шүүгч нар шийтгэл үлдэж байна да. Байдал одоо энэ тамирчдын өдүүлж байгаа позны байдлаас харахад бол хинэнч нэгээр гарах нь мэддэхгүй тийм их хүч тэнцүү тийм тамир 6 тамирчин гарч ирсэн байна. Thank you, ladies. Thank you. Back to your stage, please. За ингээд нэмэх 63 фитнес английн бикини фитнес англи нэмэх 63-аас дээш төрлийн финал явагдаж байна төрлөө. За дараагийн шатанд men's fitness буюу үзүүлбэртэй эрэхтэй төрөл одоо гарах бах. Одоо шүүгчлэр дүнгээ нэгтгэж шүүгчдийнхаа нэгцэн дүн гаргаж байгаа. За энэ хооронд бол дараагийн гарах тамирчдыг бэлдэж идэг. За бикинигийн залуучуудын ангиллалд 5 тамирчин, үүнээс Хятадын 2, Монголын 1, Сингапурын 1, Тайваны 1 тамирчин оролцсон. Энэ 5 тамирчин бол шууд финалд оролцох хэрэгтэйгээр үлдсэн. Хасах 63 кг-ийн сантиметрийн эмэгтэй бикини ангиллал 16 тамирчин оролцсноос 15 тамирчин оролцсноос
Хятадын 3 тамирчин, Японы 2 тамирчин, Казахстаны 1 тамирчин үлдээд байгаа. Хасах 63 см-ийн бикини англилд нь Японы 2, Казахстаны 2, Монголын 1, Хятадын 1 гэсэн ийм тамирчид үлдсэн байна. Thank you so much for all the ladies. Now we are ready for presenting the awards. Now we are ready for presenting the awards. I would like to invite two presidents to the stage to present the award. Mr. Gua Kuai from China, the president of Chinese Federation of Bodybuilding and Fitness. За одоо саяны явагдаж өнгөрсөн тэмцээний шагнал гартуулах үйл ажиллагаа явагдах гэж байна. And Mr. Lin Chen Chang,
President of Federation of Bodybuilding and Fitness from Taiwan, Mr. Lin Chen Chan, to present the awards to the ladies. Please come to the stage. За тайзнаа хасах 63 кг сантиметрийн нийтлэл бикини ангиллын тамирчид гарч ирж байна. Please welcome Mr. Guakua from China, the president of Chinese Federation of Bodybuilding and Fitness. And Mr. Lin Chen Chan, president of Federation of Bodybuilding and Fitness from Хятадын бодитын Taiwan. фитнесийн холбооны ерөнхийлөгч тайзан дээр шагнал гардуулахаар гарч ирж байгаа шиг байна. Number 2, Liang Xuan from Chinese Taipei. Number 2, Liang Xuan from Chinese Taipei for place 5. Number 1, Dia Yimei, place 4. За жуниор англилийн тамирчдыг дуудаж гаргаж ирж байна. Энэ дээр Хятад Тайваны тамирчин Лян Хуайсан. For junior women's bikini fitness. За Хятадын тамирчин Лэ Юмэ. Athlete number 4, Michitma Aktonghoy. За Монголын тамирчин Мичидмаа. Алтан үеийн Мичидмаа гэсэн 3 тамирчин гарч ирээд байна. Athlete number 5, Tian Yin Fong from Singapore. За Сингапурын тамирчин Тэн Ян Фонг. Athlete number 3, Tu Men Lee from China. За Хятадын тамирчин Түмэн Лин гэсэн 5 тамирчин залуучуудын ангиллын залуучууд бикини ангиллын тамирч 5 тамирчин гарч ирж байна. За 4 дугаартай Монголын тамирчин Алтан үеийн Мичидмаа 1997 онд төрсөн. За Тайваны тамирчин Лян Хүшүн 1995 онд төрсөн 160.7 см өндөртэй энэ тамирчин байна. За энэ тамирчин маань 5 дугаар байранд чалгарч явах шиг байна.
За энэ тэмцээний шагналыг хятадын ерөнхийлөгч гардуулж байна. За шагнал гардуулахад дээр нэг жаахан асуудал гарсан юм да. Тайваны тамирчны өгсөн шагналаа буцаагаад авчлаа. За алтуугийн мичэдмаа 3 дугаар байранд орсон байна. За Монголынхаа тамирчин алтуугийн мичэдмаадаа баяр хүргье. За 3 дугаар байр уу хүрэл медаль. За 2 дугаар байранд Сингапурын тамирчин Тань Фан 2 дугаар юу мөнгөн медаль эзэн боллоо. За ингээд аварга алтан медалийг Хятадын тамирчин Том Мэнлинг хүртэж байна. За тэмцээнд оролцсон алтуугийнхаа мичэдмад Монголынхаа баг тамирчдын өмнөөс халуун баяр хүргье. За үзэгчдээ тэгэхээр Монголд болж байгаа Аз ТV аврах шалрал 51 дэх удаагийн тэмцээнээс Монголын одоо тамирчдын медалийн салхийг харж 21 наснаас доош одоо төрөлд одоо залуучуудын английн бикини фитнесийн төрөлд одоо хүрэл медаль авсан мичтматай одоо уулзж байна. За баяр хүргэе. Баярлалаа. Энэ төрлөөр хэдэн жил хичээлээ? Хичээлээд бол яг жил гарсан болж байна. Тийм. Сүүлийн нэг жил маш ихтэй хичээлж эхэлсэн байгаа. Аз ТV аврах шалрал тэмцээний бэлтгэл Тэгэл бол ерөнхийдөө холбооноос бол маш сайн дэмжсэн. Одоо бэлтгэлийг бэлтгэл тусгалжуулалт, хоол унд гэдэг бол бүх тал дээр бол тусаж дэмжсэн. Холбооныхондоо баярлалаа гэж хэлмээр байна. За тэгээ үүний ташрамд болохоор одоо ар гэр бүлийнхаа өшөөртөө биш баярлалаа. Баярлалаа. Ингээд дараагийн тэмцээнүүд чинь амжилт хүсье. Баярлалаа. энэ 2017 оны залуучууд бикини англиад 63 см бикини англиад хүрэл медаль өгсөн ийм тамирчин байна.
Асах 63 бикини ангилалд 6 дугаар байранд 12 дугаартай Японы тамирчин Акико Акимото 5 дугаар байранд Казахстаны тамирчин 21 дугаартай Айлдана Янина 4 дугаар байранд 13 дугаартай Казахстаны Екатерина Жанишева. За 3 дугаар хүрэл медалийг Монголын тамирчин 22 дугаартай Баяр сайхны оюун гэрэл хөтөж байна. Oyun Geret from Mongolia, place number 3. Place number 2 goes to athlete number 9. За 2 дугаар эд Хятадын тамирчин Зээланшин за ингээд аваргын алтан медалийг Японы тамирчин Михара Курачи хүртэж байна. За нийт тэмцээнд оролцож байгаа баг хамт тамирчидаа халуун баяр хүргье. За энэ тэмцээнд оролцоход их туслалцаа үзүүлсэн Филе Монголия болон Баян өндөг компанийнхандаа бас талархлаа илэрхийлье. Now we're presenting a third category, women's bikini fitness over 163 centimeters. Athlete number 37, Wei Danli from China. Athlete number 27, Hua Shuayun from China. Athlete number 38, Norika Maruyama. Athlete number 36, Yekaterina Shalamova. Athlete number 32, Mary Fukushima. Athlete number За Монгол медалийг Японы тамирчин Mary Fukushima